Сайн байцгаана уу, хүүхдүүдээ? Та нарыгаа ямар их санаж байна. Өвлийн өвгөн аав нь өөрийн дуу хоолойгоороо та бүхэнтэйгээ мэдчилж байгаадаа маш их баяртай байна. Энэ жил онц сайн байсан над руу захиа бичсэн хүүхдүүд та нарынхаа бэлэг нүдийг ялгаад тун завгүй байна. Та нар ч бас өвөөдөө шинэ он гарахаас өмнө амжиж захиагаа илгээгээрэй. Тэгвэл өвлийн өвгөн аав нь яг шинэ жилийн баяраар цасан огтоо дагуулад надаас авахыг хүссэн бэлгийг үүрээд танайд заавал зочилно. Шинэ жилийн баяраар уулзцгаая. Өө, нээрээ мартах төхөж өвөө нь бас та нарынхаа авьяасыг үзэн шүү. 8011 тэг тэг 99 дугаараар захиагаа илгээгээрэй. Шинэ жилийн баярын мэнд хүргье. Хо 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 хо.